За хаа юм хаа өнөөдөр Iris Night тоглоно. Гэхдээ campfire асаахгүй. 99 өдөр 99 өдөр тэсэн. Манай агаа маань 306 хоногтой, би 21 болохоор хэдэн хоногтой? Юу вэ? 180 хоногтой. Одоо мододо цуглаад дээ. Одоо цуглаа. Тарих юугаа хийж одоо. Тийм ээ. Амар хоол мол амар хэцүү. Чи бүр долоогоор яаж би зүгээр таваар Тийм юм гарсан шүү дээ. Хоо очоорой. За энэ Би чи чангарсаар одоо ингээд чангарч ирээд унсан да сая. Энэ тайм ярьсан төмөр сууж юм байна да. Үгүй үгүй. Тэр чи Би юу? Булган аймгийн Богоц дөрөв давлаа. Хоо тэр шиг нэг мододо тарьж байгаа үстэй. Ага. Солонгос өрөөнд 100 талд хавьчихсан байна. Хавьч мушга. Аа ийм юм байна шүү дээ. Тайм ярьсан Эрхэн баяр. Мододо тарьж явж байгаа шүү За урд өмнө чадвар Мододынхоо өрөөг чөлөөж байгаа нэг газар. Хөө. Туулаа муулаа алаа. Нүгэртэй ийм юм байна. Яг ийм юм байгаа заа. Туулаа алаад штэ. Хөлийг унагаагаад туулаа алаад хөлийг унагаагаад штэ. Нөгөө хүн юм хэл тэрэ тэр болсон заяа. Тэгээ хоёулаа амьдрах боломж бий заяа. Гэхдээ хоёулаа штэ юу? Туулаа алах хэрэгтэй. Наа нүрс хийж болохгүй шүү. Хийг бол шууд хожигдоно. Дотор нь гор газ хийж байгаа юм заарчлаа. Улсын өсвөр чинь түмэн дэмбэрийн барилдаан өргөжсөн. Энийг тэр чигээр ийш явуулаа. Хоёулаа нэг модон дээр зогсон штэ орой болохоор. Хоёулаа одоо туулаа алсан юм. Би орон ингэж. Хөөе. Хоол яах юм? Хоол дуу муу гэж штэ. Төмөр олохгүй штэ одоо. Тийш. Төмөр яаж олох юм бэ? Үй, туулаа Одоо барилдаад нэг аймгийн арслан барахгүй шүү дээ. Нэг аймгийн арслан барчихгүй шүү дээ. Энэ бүх модыг хоёулаа гусаа хийчихлээ. Энэ тэм мод шүү дээ. За ингээд тэгвэл ээж рүү Нэг өдөр дайдгүй байлаа буг. Тэ? За яасан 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 юу болов юу болов яа. Хоёр дахь өдрөөс эхлээд дайрчээ оройн бухаж юм. Хоёул одоо ингээд туулны ингээд үлбэж өгч байгаа туулны мөхөд дээ. Тэгээд энэ лоо моо чөлөөлөөр. Э буг. Оюун тагтгарсан эрен бэлтгэл тун сайн байгаа гэдэг нь өчигдөр одоо 3-ын 7 тэр Хуралтай аймгийн бүх аймгийн 97 таа барилдсан барилдаж авсан. Эрдэнэ толгой өнөө жил Хуралтай аймагт зөрүүлээд ирсэн. Йоо туулаа туулаа хөлөө өгөхгүй байна. Ирсэн арслан сайн барилдаж авсан. Туулаа Хуралтай онцгой газар бүтээмж таавар компани бүх аймгийн хурц орсон Улаанбаятарын Батсууж аймгийн хурц орсон Баатар хоёрын барилдаан 17-аар залгаж одоо шүүдрийн барьснаас барилдаа. Туулаа хөлөө өгөхгүй байна. Төмөр олох юм биш хоёулаа одоо. Төмөргүй бол хоёулаа хажаа шоолт амжихгүй. Тийм ээ. Гоё төмөр мөр. Camp fire болохоор хоёулаа ингээ мэлбэ харж болохгүй. Улсын чинь Бямбадарчин барилдаа байна. Нүгэ аваарай. Нүгэ аваарай. Юу campfire авахгүй ёо. Улсын чинь Бямбадар Жоморго аймгийн 3 дэс Мария Токо аймгийн орсон Баян сугтанаар гарсан. За суглаж урагшаа мушкад өргөжлээ. Би энэ модон дээр Өмнө аймгийн 3 дэс Мария Түх аймгийн орсон Болдбаатарын Баян суг улсын чинь Бямбадар жоор. Ашгүйтэй туулаа нэг бол. Чон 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 чон. Оо өглөө болоо халуун болох ёстой. Туулааны хөл чи өгчих. Надад туулааны хөл байхгүй. Чи туулааны хөл би сая орой болохоор чон үг гарч ирж шүү дээ. Улсын чинь замар замар компани бүх аймгийн орсон Давгдоржин даваа жамснаар Үхэ бэлэн. Дөрвийн даваа түж үзмэр замар одоо дайрсан мортон сунгад та мушгичлаа. Ховд аймгийн Жамнаас Ховд аймгийн онцгой байдлын газар бүтээмж тавар компани бүх аймгийн хурц орсон Улаанбаятарын Батсууж аймгийн хурц орсон Баатарлаар дөрөв давлаа. Туулааны хөл олоход туслаа. Мэ. Чи байгаа юм уу? Чи өгсөн юм уу? Үгүй би өгөөгүй зүгээрээ. Яах юм? Туулаа одоо амжилт шүү дээ. Туулаагүй шүү дээ одоо. Яана. Good axe мод хөлөс авах уу? За би тэнд байгаа нэг би тэнд нэг туулаа Улсын. Байна. Унсан уу? Оо, ямар гурван юм бэ? Ямар гурван тулаан юм. Аймгийн хурсан даваа жамстай хүч үзэн барьж байна. Даваа жамс одоо зүүн талтай, Дарханбат улс зүүн талтай энэ хоёр бүхтэр саатал хүч үзэн барьж байна. Орой хурдан болохгүй яана. Улсын чинь Бямбадоржийн төвшин төгсийн барилтай чадвар болон шууд нэрсэн түлш барих гэж болтой. Оврон аймгийн Баян өндөр сумын бүх аймгийн Одоо нэг юм дээр өндөр юм дээр гарахгүй бол одоо хоёул үгүй шүү дээ. Энэ шиг явъя. Орой болох гээд л шүү. Гүрээдэр. Хой. Энд Би энэ чинь мод олцоо. Аймгийн хурцууд аймгийн хурцтайгаа хэрэг. Яг өөрсдөө тийш амлаж аваад байгаа юм уу? Таарна шүү дээ. Одоо ингэж байгаа. 1024 Чи над дотор орсон. Нэгийн даваа 512 хүртэл мэднэ шүү дээ. Нэг нэгийг хандж байгаа. Ан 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 даваа юм уу? Тэгэхээр гурвын даваан дээр амлаж аваад дөрвийн даваан дээр 400 300 Улсын чинь Бямбадорж аймгийн хурсан төвшин төгс хоёрын барилтай аймгийн хурсан төвшин төгс Тэнгүүд би ингээд нугалчдаг байхгүй юу? Тэгэхээр хамгийн том аймгийн хурсан Баян сүхт орж байна. Хамгийн том аймгийн хурсан Болдбаатарын Баян сүхт Орон улсын чинь Бямбадорж Тэгээд дунд хэсэгтээ орохоор нөгөө аймгийн хаслангууд хоорондоо байж. За Олон аймгийн цогтон орж байна. Тэгээд чинь аймгийн хаслангууд чи хоорондоо тарах. Улсын чинь Цэцэн зангил цэргийн хурсан Жамбалдар хоёрын барилтай тэгш мэдсэн орж барьж байгаа болтой. Цэцэн зангил чинь тусаас Хоног зэхгүй байна. Юм бол. Аймгийн Бадрангуй хурц хаслангууд чинь амар. Яах вэ? Галаасаач уу? Чинь гурав давж байгаа. Яраа хайрын Аймгийн түрүүлгээр арслан болоод хоёр түрүүлгээр Өрөө чинь гэлцээрээ юу хийгэрээ. Бадрангуй болчихож байгаа. Чимгэн дээр. Чимгэн дээр явчих. Бадрангуй арслан Яг бугай нэхээр хийнэ. Цаатай хий. Яг бугай нэхээр хийнэ. Супер хөдөл гарна шүү дээ. Бан. Тэр нэг хоёр дахь газраа нэгчээ тэгээ гадаа асаахгүй байж чадахгүй авна. Тавын даваа дамаа авсан бүхэд авчих юм бол тэгээд нэгчихнэ. Ядаж хоёр дахь гад тэр хоёроо хоёр дахь Жамбалдар хоёрын барилтай зүүн хажуу идээд байгаа юм уу? Цоцор авираад нийлэн тэнцвэр дуудлаа. Идэхгүйгээр очтیں۔ За маань уучлаа. Тэгээд одоо дээшээ явж Тэр галаасаагаа тоглохгүй. Энэ бүр нэг юм заагаад шүү дээ. Би тэрийг аваад арслан болгоод Хоёулаа одоо ингээд яахгүй шүү. Одоо хоёулаа ингээ яахгүй шүү зөө. Одоо дор хаяж 500 сая шүү дээ. Одоо хоёулаа дахиж камп хоёроо яахгүй шүү. Тэгэхээр ч Дээшээ барилдана. Харин тийм. Байгаа төмөр ол. Нарийн одоо Төмөр ол. Тэр Төмөрөөр яах юм? Төмөр хийх. Аа нөө тогоо юу? Тогоо могоо хий. Тэгээ гинц хийж авчаад. Ямар хүрэн Тэр мөнгө чи бөхчүүдээс гарахгүй дээ. Тэр ивент тэтгэж компани Би өглөө. Тэр бүх тэр гэж. Тэгвэл туулааны хөлгөө Буга амилчих шүү зугтаарай. Ивент тэтгэгч тэр аль юун дээр барьцчаа тэр. Алтлаа өөр. Буг явчих шүү чам руу. Буг чиний байгаагаар Ээ энэ хоёрод аль нь болж Аа нэн. Мэдэхгүй чам руу чиний байгаагаар Чам яах. Хоёр туулааны хөл. Хакасаач чи. Чи ийм ямар хүмүүс юм бэ? Яг зүгээр 99 өдөр амьдрах уу? Яа дахиад Зүгээр 99 өдөр амьдрах уу? галаасаагаад уу? Тэгээ тий. Тэгэхгүй бол барахгүй байна. Зүгээр ер нь зүгээр 99. Оо гоё бензин. Нэг байж Наадах аваад наад хэрэглэхгүй бариад байгаа манай. Урдлын амиа наадах аваа. Урдлын нөгөө Би бол зүгээр хүүхдийн байгаа газар ерөнхийдөө бол олчлоо. Төмөртэй юм шиг бараг. Мань бүгдээ. Манай Одоо нэгдүгээр хүүхдээ. Эхний хоногийг бүр зовлоо штэ. Гэхдээ эхний ороо зүгээр тийж ярьж байгаа зүгээр хийчдэг шиг болоо. Нааж бодохгүй бол 100 гол албан амьдрал гэж яахгүй. Би хэдэн туулайны хөдөлгөөн гарч үү? Одоо чи туулай юу? Ай. Үй. Үгүй би нэг сая унагаац юм аа. Гарахгүй гэрт бүр одоо интернет бол гурван тулааны хөл. Үгүй давсгүй хийж. Аймгийн хурц арсан Зогтоогийн Мөнхбаяр аймгийн хурц арсан Зүрэнживийн Очир нарын барилдаанд баруун талаараа зогссон. Шууд байсан дүрсэндээ. Алуу. Үчи. Бас юм хий. Монгол улсын хурлын гавьяат зүтгэлтэн Мөнхтэнгэр. Хөгжимчин гэж. Хөгжимч нэ ингээд. Яг юм шиг. Чи шигч болох юм уу? Юу ч Би энэ тийм махад төлөө. Хөө. Чонны юу? Авчирсан. За явж болно. Гац төлсөн биш явж би айгаад үзсэн. Гац төлөхөд энэ бас нэг бороо ороод зэв байж. Бүгд авсан уу? За. 27 гэж. Хүлээ ингэсээр байгаа. Чиний 16 15 юм уу? Тэр дотор шинэ болсон буг байна. Сууж бадсан юм аа. Мах бадсан юм байна даа. Наад хараад. Улсын Мачидон аймгийн Төвшин баярын барилдаанд тэгш барьсан дүрс барилдаж байгаа. Надад энэ нөгөө ийшээ өстүүлэл гарна штэ нэг. Хурц Мөнхбаатар аймгийн ерсэн Буян хоёрын барилдаанд баруун талаараа зогсоо шуудангийн барьсан дүрлээ. Мөнхбаатар цуглаад Аа, гоё. Тийш ямар юм? Аймгийн Зүмбэр сумын бүх аймгийн Хурц Мөнхбаатар Ховлт аймгийн Халиун сумын бүх аймгийн ерсэн Буянтаар дөрөв давлаа. Буян гинэ. Мөнхбаатар гэдэг давж байгаа. Унаж байгаа. Аа. Тэр дотор таван бааны фут. Энэ ингэж хараад хор хөдөл унаа. Тэгээ энийг хараад Энэ ямар хязгааргүй мод вэ? Унаалах бол унаалах юм байна. Тэгээ дээр харнаас унчихсан. Өө би дээр нь давхарлаа л байсан шүү дээ. Ингэж гიშгэж чаддаггүй юм билээ. Яагаад ингэж явсан. Тэгээ гаргаж Чоннээс явахаар ингэ яв. Да, одоо чоннээс да. Чоннээс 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 чоннээс. Эндээс аваарай. Оо харамсалтай чоннээс. Аягүй амар. Ана үчи сэрком да. Улсын шин төвшин төвс аймгийн ерсэн Батсайхан хоёрын барилдаанд саатал тэгш барьцтай. Энийг хийн те. Энийг хийн те. Улсын шин цэцэн цэцэн барилдаад зүүн талаараа тэгш барьсан санал барьцнаа. Цэргийн шин Улсын өсвөр өчигдөр хоёрын даваанд Архангай аймгийн Юу яаж байгаа юм чи? Чонны арь. Намайг хурж ирж авраарай. Аймгийн хурц арсан Цогтоогийн Мөнхбаяр аймгийн хурц арсан Зөрөнжимийн Очир хоёрын барилдаанд үргэлжилж байгаа Өнөөдөр дайралтай штэ. Яаж би бөмбөж Улсын чин Дарханбат аймгийн арсан Даваа хоёрын Энд чи гурван биш. Хакер, хакер, Чи бичлэг хийж байгаа штэ. Хакераас ачаач. Хакераас. Дээр багажин дээр өржүүлээ. Тэр Наад ардаас машины ардаас хакераас ачаач. Гоё би бас гарчин лээ. Яах гэж ороо. Йоо чоноогоо хилээчтэй. Чи энэ дээр гарч лээсэн үстэй. Би яаж мэдсэн? Хайр амлуулахаас Сайн тогтлоод хоёр ч удаа Бандит байхгүй сте ч юм уу? Мэд гэж байна. Аймгийн арсан Батсайхан. Үгүй энтэй төрсөн. Уранг аймгийн Баянамбар сумын аймгийн Гарсан аймгийн Довсон Аа, би чонны ярьс. Авдар байхгүй юу? Сандал мандлаа аваач энэ чинь аймар муу. Ой, чи авдар юм. Улсын эрчим зэрэгцэн зэнгэл цэргийн орсон Жамбалдар жаягийн барилга Дулгаагүй юм уу? Тэний. Чориг даран Говь сүмбэр. Даран аймагтай хамаа. Сүрхийн сугтаа болсон тонгороо үед мохор тонгороо зайлаа тонгорч суулцшгүй. Цэргийн орсон Жамбалдар жос. За шууд үүнээс түмстэй боллоо. Өвсгөд аймгийн галцсан барьяа бүх Монгол улсын өсгөд орны жин Батчулуун. Хэнтий аймгийн Баянодор сумын бүх аймгийн орсон түвшин төгсөөр. Хөө нөгөө нэг муур амилдаг газар чинь биш үү? Нөө энэ газар чи мэдэн ч муур яахангууд аймар муухай. Муур бараг цухтаач. Муу чонны ярьсан биш. Юу юм? Яасан юм гурван сумтай. Аймгийн улс орсон Номиндал аймгийн орсон Хоёулаа хоёр гараагүй байгаа болов эсвэл одоо дахиж барилдахаар болсон юм болов. Уг давна. За суудлаа тойрол оросын өмнө ирсэн дурсан гар тууч хөмөрлөө. Өсөж байгаагаа хараагүй юм, өсөж байгаагаа хараагүй. Хоёулаа ойдоор баян, ойдоор баян гэдэг гүйгээд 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 гүйгээд. Тэгээ нэг чи суудах тусмаа жоохон найдвар муутай гэж ярьдаг. Ингээл би хоол олоод идэм бэ штэ. Сод Монгол гүр булган дэвжээний бүх улс. Ийм л амархан юм. Би надад ашигтай идэв да. Өвөрмөц аймгийн орсон Батсайхан хариулсан. Явж чон нохоол. Өө, тэгээрээ нөгөө юм дээр чинь. Тэр дээр гараа оруулаад урагшаа гараар оруулаад. Тавсан. Хоёулаа хоолоор баян шүү дээ. Би чавгүй, би чавгүй. Цэргийн орсон Жамбал орчтой барилдаж байна. Байж байгаа таван бааны бүтэнд Тэгээ ирээрээ. Дөрвүүлээ юм уу хоёулаа гурвуулаа энэ айл нэг л тавуулаа үлдээ. Дөрвүүлээ эсвэл дөрвүүлээ эсвэл хоёулаа эсвэл гурвуулаа дөрвүүлээ гурвуулаа. Ороо миний хоёр. Яа, надад над дээр ирчлээ. Үндэсний багцыг дэмжигч аз жаргалтай Аялмаар. Бас бас энэ гэр орно шүү. Шууд тэтгэгч үндэсний улс хоёр баярлалаа ман дэмжигч Джэм Групп. За явмаар байна. Хошоо ээж. Явна штэ. Оо нэр хайт гэх юм байна. Хоёул одоо хоёр дахь хүүхдээ авах. Би очих. Нэр очих тийм ээ. Наадам ч та. Агуй дэлгэр Монгол орны одоо оронд минь амьдарч байгаа, аж төрөн амьдарч байгаа бүхий л хүн зуныг хүсэн хүлээдэг ардын төрийн цэнгэл их баяр наадмын аавын хүмүүсийн хүсэн хүлээдэг урд шимэт саяын ярдаа. Чи одоо яаж явж байгаа вэ? За яах вэ? За өнгөрсөн жил буюу 2025 оны Надад энэ аймар хэрэгтэй байдаг. Өөрөөр би өөр юм асуумааргүй. Энэ аймар Ямар удаан өдрөө өнгөрөөж байна. Өдрөө дөнгөж чардаа. Чон нэрс байна. Чон нэрс, чон нэрс байгаа. Чон нэрс байна. Чон нэрс. Дан дан Револвер байгаа юм бодод юм. дан дан дан. За ингэ бичлээ дуусгах юм уу дээ? За яа. Дан дан дан. Аймар удаан өдөр боллоо. Энэ ямар муухай юм бэ? Зүгээр л аймар удаан өдөр болчихлоо тий. Харин тийм. өдөр гэсэн за. Ингээд энэ хөө өөрөөсөө ингээ бичлээ дуслаа. Хүний Лайк болон лайк болон subscribe дараарай. Бас коммент хийгээрэй. Бай бай. Ингээд гоё.